За яцхан залуучтай шинэхэн албан ревю бичлэгээр уулзж байгаа таатай байна. Хөв бичлэгэн дээр хэвлээ Vandebo хамтлагийн 2 дахь цомог болох Vandebo гэдэг цомог дээр ревю хийхэд ерөнхийдөө бэлэн болсон байна. Цомгийн хувьд бол ерөнхийдөө 19 оны 8 сарын 19 тухай нэлээд хийсэн релиз хийгдсэн байна лээ. Тэгээд цомгийн баг бүрэлдэхүүн гэх юм бол mix mastering дээр Vandebo хамтлагийн гишүүн Ebo бүх дууныхаа mix mastering дээр суусан. Тэгээд Monstar TV бол бүрэн бүрэлдэхүүнээр ажилласан. Тэгээд битний хувьд бол Lil Thug E эхлээд маш олон бит мейкерүүд хамтарч ажилласан нэлээд том продакшнтай цомог болсон байгаа. Тэгээд миний хувьд бол Vandebo хамтлагийн мөнхөд 21 гэдэг цомгоос юугаар ялгаатай санагдсан бэ гэхээр мөнхөд 21 цомог бол ерөөхдөө Vandebo хамтлаг гэж хэмбэ, Vanda гэж хэмбэ, Bo гэж хэмбэ ерөөхдөө интро хэм маягтай цомог болсон бол хоёр дахь цомог нь Vandebo хамтлаг юу хийж чадах вэ гэдгээ илүү харуулах гэж хичээсэн болов уу гэж миний хувьд бол дүгэн харсан байгаа. Тэр нь юунаас харагдсан бэ гэхээр цомог бол ерөөдөө дабл диск буюу нэлээд олон дуунаас бүрдсэн. Тэгээ дабл дискнийх нь эхний CD нь бол дан цацагдсан дуунаас бүрдсэн байгаа. Тэр нь бол юу гэх юм 10 дууных нь 8 дуу нь YouTube дээр 1 саяас дээш хандлтыг цуглуулсан. Тэгээ тэр 8 дууных нь 6 дуу нь 2 саяас дээш хандлтыг цуглуулсан. Тэгээ 10 сая хүртэлх юм хандлтыг цуглуулсан. Нэлээд хит дуунуудаас бүрдсэн учраас бол илүү Vandebo хамтлаг юу хийж чаддаг вэ, юу хийж чаддаг болсон бэ гэдгээ одоо харуулсан нэлээд боловсралсан төвшөнд болсон цомог санагдсан. Тэгэхээр бол хэдүүлээ энэ бичлэгэн дээр бол эхний диск буюу эхний дискийг бол ерөөдөө ярилцахгүй дандаа хит болон цацагдсан дуунууд байгаа учраас диск 2 буюу цоошин дуунуудаас бүрдсэн дуунууд дээр бол илүү ревю хийхэд явж байгаа. Тэгээд диск 2-ын хувьд бол 11 дуунаас бүрдсэн. Нэг дуун цацагдсан, нэг дуун нь бол сайн бодож үзсэн үү гэдэг дуу нь бол 8 сарын сүүлээр цацагдсан санаж байна. Тэгээ ер нь бол юу гэх цомгийг худалдаж авах сэтлийг төрүүлэх юу гэх сонсогчтой илүү идэвхжүүлэх ерөнхийдөө хүүх маягтайгаар клиптэйгээр цацагдсан бас нэлээд вайрал болж тухайн үед вайрал болж чадсан дуу байгаа. Тэгээд бусад дуунууд нь бол ерөнхийдөө цоошин 10 дуунаас л бүрдсэн. Тэр нь нэлээд таалагдсан. Яг тэгэхээр л цомгийг худалдаж авж байгаа хүнд бол ерөнхийдөө одоо үн цэн гэж байх хэвээр. Тэр дуу нь бол мэдээ тэр дуунууд нь цацагдахгүй байвал цомгийг худалдаж авж байгаа бол стримд сонсож байгаа хүмүүсийн хувьд бол илүү одоо ямар нэгэн үн цэнийг мөнгөө төлөөд авж байгаа учраас үн цэн байх хэвээр. Тэрэнд нь бол олон буюу 10 дуу багтсан байгаа нь бол нэлээд таалагдсан байгаа. Одоо хүртэл цацагдаагүй 10 дуу багтсан. Тэгээд энэ дуунууд бол ерөнхий vibe-ыг эхлээд ярьчих гэж бодож байна. Ер нь бол Vandebo хамтлагийн сонсогч нарын баггүй хувийг тинейжрүүд эзэлдэг гэхэд бол ерөөдөө хэлсдэхгүй байх. Ерөөдөө тэднэр луга таргет хийсэн дуунууд ихтэй гэж миний хувьд бол анзаарсан. Ерөөдөө хөнгөн ямайгтай тийм тинейжер хайрын түүхүүдээр нэлээд смут тийм хайрын түүхүүдээр голчилсон дуунууд бол 4-5 дуу бараг 50-аас дээш хувь нь бол ерөөдөө тийм хэм маягтай дуунуудаас бүрдсэн цомог болсон. Тэр сонсогчтой илүү таргет хийсэн болов гэж би дүгнсэн байгаа. Тэгээд ерөнхийдөө тэр дуунуудын тус бүртэн задлахгүйгээр яг таалагдсан болон онцлог дуунуудаа ярилцаад явъя гэж бодож байна. Тэгээд бол диск бол эхлээд шууд трап дуунаас эхэлж байгаа нэлээд ирч хүчтэй эхэлсэн. Халтар цаас гэдэг дуунаас бол эхэлсэн. Дууны ерөнхий vibe гэх юм бол мэдээж бүтэн трап дууралтай, нэлээд агрессив юм маягтай, нэлээд hardcore punchline-ууд орсон. Vibe нь бол ерөнхийдөө hustle flex тэгээд өөрсдийг нь үгүйсгэж исэн хүмүүсийн амыг хариулах ч гэдэг юм уу тиймэрхүү хэм маягтай одоо дуу болсон. Яагаад энэ дуу надад таалагдсан бэ гэхээр бол Vandebo хамтлагийг хамгийн анх сонсоход бол би яг тийм дуунуудаар нь мэдэж авч байсан. Ерөнхийдөө All Eyes on Me мэд гэх мэтлэн дуунуудын яг гарч хахад нь сонсоод ямар fire залуучууд вэ гэж бодож байсан. Тэгээд хайрын дуунуудаас гэхээсээ илүү trap болон илүү агрессив хэм маягтан дуртай учраас бол шууд тийм тэр дуу халтар цаас гэдэг trap дуунаас нэлээд таалагдсан байгаа. Тэгээд дараагийн онцлог дуу гэх юм бол энэрлэлтэй хамтарсан галзуу дурлал гэдэг дуу байгаа. Энэ дууны хувьд ерөнхийдөө дууралт нь бол илүү инди pop хэм маягтай дууралттай дуу. Тэгэхээр бол ерөнхийдөө дуртай хүн ингээд дагаад уулах боломжтой, илүү сонсголонтой, нэлээд catchy өгнүүдтэй. Тэгээ ер нь нэлээд сонсголонтой шууд хит болох хэмжээний дуу болсон. Юмс санагдсан. Ерөнхийдөө юу гэх юм одоо хэрвээ галзуу дурлал гэдэг дуун дээр клип хийгээд шууд YouTube дээр цацах юм бол яг уунаа шиг тийм нэлээд вайрал болох хэмжээний потенциалтай маш гоё дуу болсон байсан. Энд нь бол мэдээж бас энерл хамтарсан учраас бол баг зэрэг нөлөөлсөн байх гэж би дүгнж байгаа. Тэгээд бас тэр хоёр бас нэлээд гоё гар нийлж исэн нь бол анзаарчихсан байгаа. Тэгээд нөгөө олон юу гэх дараагийн юм юу вэ гэхээр бол нөгөө олон юу гэх хайрын дуунууд дундаас нэгийг онцлох юм бол өнөөдрөөс хойш гэдэг дууг нь бол би онцолж байгаа. Track-ны 6 дахь үед track нэлээ цомгийн
өнөөдрөөс хойш гэдэг дуу нь мэдээж харин тийм хөнгөн смут гоё дуу. Тэгээд дууралтын хувьд бол илүү латино хэмээгийн тийм акустик гитарын дууралтуудыг ашигласан илүү испани гэх юм уу тийм тэр зүгийн хөгжмөн дээр Вандегийн тэр wordplay болон яг юм дуулах вокал элемент нь бол нэлээд наалттай орж өгч исэн. Тэгээд бас тэр хоёр өөр vibe-аар дуулдаг. Нэг нь илүү aggressive, илүү түрэмгийлсэн punchline-уудаар ашигладаг бол хин Ванде илүү зөөлөн тийм драматик юм маягаар дуулж байгаа нь нэлээд гоё хоршил болж байгаа. Тэгээд ерөнхийдөө тэр өнөөдрөөс хойш гэдэг дуу нь тэр дуунууд дундаас илүү өөр дууралтай байсан учраас надад таалагдсан байгаа. Тэгээд дараагийн онцлог дуу гэх юм бол топ гэдэг дуу байгаа. Дууны утга агуулгын хувьд бол ерөнхийдөө хөдөлмөр хүнийг бүтээнч гэдэг юм уу те. Vandebo хамтлаг одоо ёроолоос яг оргил дээр гараад ирчихсэн топ дээр нь байна. Тэгээд энд хүрэхэд бол зөксөлтгүй хөдөлмөр нөлөөлсөн мэдээж бас Vandebo хамтлагийн үнэнч фэнүүд бас та нар бас нэлээд ач гавьяатай шүү гэдгээ бас нэлээд илчилж өгсөн. Тэгээд эндээс онцлог юм нь гэхлээр эпогийн нэлээд хоёр мөр нь бол нэлээд catchy санагдсан. Тэр нь яг юу байсан бэ гэхээр одоо юу гэх юм ёндоо бол байлгүй яг ганц л боломжоор дүрлц гэдэг мөрт байгаа. Тэр нь бол нэлээд catchy санагдсан. Яг тэгэхээр бол миний ойлгосноор бол ёндоо гэдгээ бол юу гэх юм анх гарч ирж байхад Bluetooth course буюу энерэлтийн хамтарснаа илүү ёндоо гэж илэрхийлж өгч байгаа юм болов. Тэгээд ганц олдсон бол одоо ганц л боломжоор дүрлц гэдэг нь ганц олдсон боломжоо тулд ашиглаад тэгээд одоо ингээд хийж унтраач чадахыг маш том төмрийг тавьчаад байгаа гэдгээ илэрхийлэх гэж хичээсэн ч багтай юу гэх юм тийм илэрхийлсэн тийм баарсууд нь нэлээд catchy санагдсан байгаа. Тэгээд дараагийн онцлог дуу гэх юм бол нэлээд хайрын дуунууд явж байгаад 8 дахь 9 дахь трекэн дээр эцэст нэг юм trap дуу орж ирсэн. Trap дуун дээр бол Lil Thug E-тэй хамтарсан. Ерөнхийдөө trap symphony гэдэг нөгөө diss дуутайгаа адилхан vibe-тай дуу. Тэгээд өөр зүйл нь юу байсан бэ гэхээр бол энэ дээр Lil Thug E одоо мөрт бадгаар ороогүй зөвхөн тахилтан дээр нь хамтарч ажилласан байгаа. Тэгээд бас beat-ийг хийсэн болов уу гэж би бодож байна. Тэгээд бол trap дуу болон нэлээд юу гэх юм хүчтэй punchline-ууд байсан учраас бол нэлээд таалагдсан байгаа. Тэгээд дараагийн онцлог дуу гэх юм бол хэрвээ гэдэг дуу байгаа. Тэгээд энэ дуу бол бүр амар драматик, амар сайд, бүр хүний бүр ингээ морал руу харьсан, бүр ингээ дотгошоон ингээ орсон. Надад бүр ингээ дотгошоо бүр нэлээд орсон дуу байгаа. Ерөнхийдөө нэлээд сайд дуу. Тэгээд яг яагаад бусад дуунууд чигээ бусад дуунууд нь тэгэж нөлөөлөггүй нэ хэрвээ яг тэгэж нөлөөлсөн бэ гэхээр бол илүү зөвхөн ийм пианогийн төгөлдөр урын дууралтан дээр Вандэ хөвчлэн дуулсан. Өглөг гэхээс илүү вокал элементүүд ашиглаж нэлээд тийм дуулалттай дуу болсон. Яг ингээд үдэн амнаа тэр сонсоход бол яг нэг 90 оны нэг pop star тайзан дээр ингээд төгөлдөр ууртай ганцаараа ингээд дуулж байгаа юм шиг маш гоё юм сүнслэг дуу мэт санагдсан. Тэгээд энэ дууны жоохон гэсэн санагдсан зүйл нь бол надад эпогийн хэсэг байсан. Яагаад вэ гэхээр бол муу байсан гэдэг утгаараа биш. Яг нэг тийм маш гоё юм хэмнэлтэд явж хахад эпо жоохон юм төрмгөлсөн хэм маягтай жоохон цохиж орж иж байгаа юм гоё шил байхад яг ингээ хагалчиж байгаа юм шиг санагдсан. Тэгээд ер нь бол энэ дуу илүү Вандагаар эхлээд Вандагаар дууссан бол маш гоё тийм гоё смут маш гоё тийм дуу болох байсан болов уу гэж бодож байна. Тэгээд ерөнхийдөө онцлог дуунууд гэх юм бол иймэрхүү дуунууд байна. Та бүхэн бас цомгийг сонссон бол ямар дуунууд та нарт бас таалагдсан, ямар дуун бас таалагдаагүй гэдгээ бас комент хэсэгт бичээд үлдээгээр ирж хэлэхэд таатай байна. Тэгээд ер нь сонсож амжаагүй байх юм бол би description хэсгээр стримдэж болон худалдаж авах линкийг нь байршуулах нь тэргээр өсөрж ороод сонсоод санал сэтгэлээ бас доор хуваалцаарай гэж хэлэхэд таатай байна. Тэгээд дараагийн бичлэгүүдээр бас ямар артистийн, ямар хамтлаг дуучны альбом дээр ревю хийвэл зүгээр вэ гэдгээ бас хуваалцаарай. Тэгээд бичлэг таалагдсан бол лайк дараарай. Тэгээд дараагийн бичлэгүүдээр уулзлаа. Түр баяр таа.